цагаан байдлаас шалтгаалаад хойшлж байгаа замын ажил гэвэл гурван хэсэгт бол нийслэх авцсан мазраас зам хаасан байгаа. За энэ маань зүүн дөрвөн замаас зүүн тишээ одоо Яс төв рүү эргэдэг уулзвараасаа Баянзүрх дүүргийн Таман газар хүртэлх одоо 1 км урд урсгалыг бол очиад нээсэн байгаа. А яг энэ хэсгийн хойд талын урсгалыг хаасан. За 8-р сарын 7-ны өглөө нэхэр төлөвлөж байсан боловч энэ ажил маань 2 хоногор хоноорд хойшлсан байдлаар явагдаж байна. За мөн Баянбүрдийн тойргоос хоошоо цагаан байрны уулзвар бүтэх 640 м замыг бас хаасан. 8-р сарын 20-ны өдөр 10 хоногийн хугацаанд одоо хүчилтэй ээж нэг гэсэн төлөвлөгөөтэй 8 сарын 12-нд нэг хэсэгтэй юм зам байгаа. За энэ зам мөн л 2 хоногор хойшлж байна. А нарны замын баруун хэсэгт одоо 10 дугаар хороололоос урагшаа нарны зам руугаа ордог хэсэгт нэг 600 м замыг бас хаасан байж байгаа. За энийг мөн 8 сарын 7-ны өглөө нэг хэсэг мөн л 2 хоногор хойшлсан байдлаар явагдаж байна.